Төв сувдал 50 гаруй жилийн туршлага хуримтлуулжээ. Гэсэн ч өдрөөс өдөр тачаалн нэмэгдэж сэтгэл мэдрэлийн төрлийн гажигтай хүүхдүүдийн тоо өсөж байгаа. Энэ төв сэтгэл зүйч эмч байдаггүй юм байна. Тиймээс энэ талын боловсон хүчнийг нэмэгдүүлэх шаардлагатай байгааг тус төвийн захирал хэлж байна. Улстай ганц тооцогддог хүүхдийн төв сувдал нь 100 гаруй ажилтантай хэн нэг хүний асаргаа заавал шаардлагатай хүүхдүүд энэ төвд олон байдгаас гадна жилээс жил тачаалн нэмэгдэж байдаг юм байна. Тэнтийн ажилтнууд ихэвчлэн сувдагч, эмч, тогооч, багш зэрэг мэрэгжилтэй хүмүүс. Тиймээс хил ярааны, оюун ухааны бэрхшээл хомсдолтой хүүхдтэй харьцах, тэднийг нийгэмшүүлэх арга барилд суралцуулах мэрэгжлийн хүн туйлын шаардлагатай байгааг тус төвийнхэн хэлж байна. Яагад хэрэгтэй болсон энэ бид нар бол түрүүнд нь зөвхөн дотооддоо зөвхөн дотор байгаа хүүхдүүдийн үйлчлэгийг үзүүлдэг юм бол бид нар одоо Монгол даяар тий энэ манай тусламж үйлчлэгийг бид нар ч бол одоо мэрэгсэн хамт олон энэ мэрэгсэн хамт олон тусалсан хинт хэрэгтэй байна. Гэртээ асрагдж байгаа бас бидний одоо тусламж үйлчлэгээ байгаа мэрэгжлийн тусламж үйлчлэгээ үзүүлэх юм одоо тусламж үйлчлэгээ зүлхэд мэрэгжлийн боловсон хүчин хэрэгтэй байна. Төрийн мэдлийн энэ соёлынхаа үйл ажиллагаа цааш нь өргөжүүлэх удахгүй мөн одоо амбулаторийн үйл ажиллагааг бол шинээр явуулдаг ийм одоо үйл ажиллагааг явуулах гэж байна. За түүнчлэн энд бол зөвхөн одоо бие бялдрын одоо хэрэгцээ шаардлагын шаардлагатай ийм одоо асаргаа суулгаа явуулахаас гадна сэтгцийн ийм одоо бас чадварыг нэмэгдүүлэх ийм одоо хосолмол ийм одоо асаргаа суулгаа үйлчлэгийг бол явуулах шаардлагатай болж байна. Үлгийтэй бяцханасаа эхлээд эцэг эхтэй голөгдөн ирдэг хүүхдүүдийн гэр болсон хүүхдийн төв сувлал анх сувлал биш яасал байдлаар үйл ажиллагаа эхэлсэн төвхтэй юм. Харин өнөөдөр бол улсдад цорын ганц тооцогдох хүүхдийн төлөө үйл ажиллагаа явуулдаг төрийн мэдлийн байгууллага болжээ.